Тогоонд хагаруул их баяртай. Манайх баяжхнаа гээд их баяр. Хамгийн сүүлд нь ингээд нөгөө Тараагаад тэнийл тэнийл гээд ингээд ороож байгаа гоё цогцол шүү дээ. Одоо нүүрээ барьдаг гэж гүзээ хуулдаг. Оо. Одоо гэж нэг юм дугуурал Янз. Хяам хийцэн байгаа байх. Энэ дотор элгийн нөөхийн сонгон дээр элэг дундаас энэ ирээд өлөнгөөр ороогоод ороо нарийхан талаас нь эргүүлнэ. Нарийхан нь бол бас их бүдүүн юу багтахгүй эр малынх байна. Сэмэж тавиад өлөнгөөр нь ороогоо. Энэ амсрыг бол гэрийн хүн зоглоно үхгүйс хүн ингээд маш сайхан шувтарна. Өнгөр нь ингэж гарна. Дуу байхгүй бол бас хагарна. Өлнөө сайхан нимгэн сэмжээ тавьж өгнө. Гэрээ зөөрөө амандаа хийн. Адаг шавэ гэж гарч ирнэ. Аа, чи юу вэ? Цорой. Элгэнд чи харж байгаа сурна. Зээж ямар энийг ингэж хогтлоороо амнаас энийг илүү гаргахгүй. Энэ ходоодыг хамгийн урдаар хүйтэн усандаа хийн. Одоо оргиод ирэх юм барагцаанд энэ ороомгоо гэх. Ороомгоо. За. Ирээдүй болсон хүүхдүүдэд бас жоохон зааж өгөхгүй бол мартах гээд байна уу бас. Мартаад байх шиг байна шүү. За, энэ юугаар нь ороож байна? Одоо ингээ өлөнгөөр нь. Багш юм сэх. За, энийг арчия. Нугалуур шиг бас л гоё шүү. Ингэж амсарлана. Энийг чи одоо татуулж огтолдгоо. Аа. Өөрөө л гин. За. Мэдээ охин өөр хол явдаг гэдэг үлээ бас нэг үг байт юм аа. За, бас үгтэй.